таанаш. Чи одоо авгаа хавраас жоохон эртхэн болчихоо шүү дээ. Цаа чи чамайг сургалаад бай. За чивдээ зоригтой. Та нарын төлөө явж байгаа гэрлээ шүү дээ. Манайхан хаав байна. Засвар дээр билээ. За тэгээд сони юу байна? Бөөний ороод манайх сэтэн тэрэг авах юм гинэ. Баригадаараа бид чинь өгсөн жавар гэвч явах бай. Тэгээ хаа явна гэж вэ? Аюулгийн ороход ингэж дуулсан шүү дээ. Зүгээр шүү. Өлгий гэдэг чи ирж ачин 22 хоног. Буцахтаа увсаас давсач. Хоол зав. Хөш чулууна. Халахгүй сэргээж чиний нөгөө нярав дүүч байгаа байж. Өө тэгвэл болж байгаа дээ шүү дээ. Баригадын дараах дуулахгүйгээр болох юм уу? Та тамина. Та нарын ундартаа дараг гэж үгүй юм. Хүнд чинь өөрийн гэсэн толгой явах хэрэгтэй шүү дээ. Жишээлбэл бид энэ замыг эвийн онц хөөцөлдөж байгаад өөрийн болгоод авчих юм бол наанч баригадын төлөвлөгөө нөр. Цаанд ч нөгөө бидний авдаг 10-5 маань хэрэг болно шүү дээ. Тийм үстэй. Чи ерөөсөө яа. Цаадсан сая өрөөндөө хөнгөө байл. Завшил. За төрглээ. Хөнгөрнийг гүчхээр өөрөөхөө зүтгэдэг гэдгийг та нар ямар мэдэхгүй. За хоёр зулаа шүү дээ. Чи битгий нэрхэд. За нөхдийн төлөө юм байна хэлээд л. Үнхэрийн хоёр ч зулаа шүү. Энд хийлгэж гарсан үйлчлэгээ засварын ажил хэр зэрэг чанартай байв да. Тэрийг эвдэрч саадсан юм их гарв уу? Гайгүй шиг дээ. Гэхдээ хаяа мерсер юмч гарч ил байлаа. Ургацсан штабын нүүдлийн засвараар аргалаад өнгөрөөсөн. Үзлэг үйлчлэгийг тогтмол хийлгсэн болоод ч тэр юм уу? Ноднонгоо бодвол толгоо өдлөг үйл яваад ирлээ. Би толгойн тэрэгнээс л их айж байла. Хуучин мод тэрэг залуу шинхэн жолооч хоёр чи яггүй шүү дээ. Ууланч нэг хүний гараар сайхан эдэлсэн болохоор 60-41 бөхөр бол дахин авах болоогүй л дээ. Бензил хиддэг юм да. Бид тэр талаар арга хэмжээ авъя. Ашгүй дондогч энд байсан юм уу? За танаа баргаад маргааш замд гарах болоод байна. За инженер эднэрийн тэрэг хэзээ байсан болох вэ? Маргааш. Үлдсэн хэдэн 2-3 хоногтай байх. Техникийн 2 дугаар үйлчлэгээ хийх шаардлагатай машин бас хэд байгаа. Инженер нөгөө өдөр гихтэл бэлэн болгож өгтлээр таарах хэмжээ авч өгөөч дээ. Энэ хэдийн маань амлалт үүрэг авсан хугацаанд хаяан тулчаад байд. Гэтэл тонн километрнүүд үдий. Гой баян үлгий халах гол гэж нэг зам гараад байна. Тийш нь л тэр ч харин боломж юм биш үү? Гой ерөнхий та цаат хэдийг нэг мундагдаад. Гой ерөөсөө нэг сайн үзлэг үйлчлэгийг л гаргах чилдөө. Тэр яаж болох? Ялангуяа энэ хүйтэнд тус биш, ус бол. Тэгэд яахлаар одоо миний хэлсэн үг болгон танд ингэж үн хөндгөө болчихдог байна. Хийх ёстой юм цаг хугацаанд нь графикаар л хийх гэж байна. Та норм төлөвлөгөө гэж урд нь сайхан үг хэлчихээд. Араас нь доржиг ховдод сугрыг увсад явуулъя гэд замыг аль болохоор тань тал харж хуваарлаад байдгаа болж үз. Оо. Тэгэхээр энэ баазын жолооч нарын бүх ажил миний завраар явж байгаа болох нэ? Гайгүй. Чи гэж нэг хүн байхад чиний цаанд бас учир мэд хүн бий мэдв. Би тэнд ч очиж ярина. Үнэндээ зовлон их байна даа. Өвсөнд явхад тонн километр наривтай гэхгүй юм. Зам гэж ч яс таныг там шүү дээ там. Та дондогоо тэнэг ороод ирэхгүй юу? Цас их орсон. Халтаргайхтай байна. Ерөн ч тэгээд муугаар бодоход аваараас л бол яана. Тэгвэл саятны эргээд болох нь байтугай. Энэ сахалтай толгой мөрөн дээр үлдэхгүй болох байх шүү аа. Орох уу? За ор. Сууцгаа. Дондогоо танаа шаартаа суугач. Дарга. Халбын аваад дэлмэн дээр л гихч болчих вэ дээ. Аятайхан зам өгч байгаа тэр цол мандатын л ахуулч. Та засвар үйлчлэгийг төрүүлүүлээд өгч үз. Тэгэхээр юм байна хонхоргой. Бид хэд хэдэн саятны бригадтай боллоо. Одоо тэгэхээр тэдний чанарын хувьд нь л анхаарах цаг болж. Харин тийм ээ. Би ч гэсэн бас энэ талаар нь бодоод тонн километр шатгуу хэмнэлтийн талаар авсан амлалт үүргийн давууж биелүүлүүлэх санаатай дэмжиж байгаа юм. Энэ бол ерөнхий үзүүлэлт. Бид сайн тэрэгтэй өөдөө хэдэн жолооч нийлээд сая тонн километр явцдаг арга барилыг өөрчлөе гэж Домдгийн бригадыг байгуулаа үстэй. Дарга. Улсад цуглагчлаа. Одоо ахмарчлаа. Одоо бригадыг техникийн үзүүлэлтээр нь биш. Гишүүдийн ёс суртахуун, соёл, оюун санааны төвшинг харгалзан үзэж дүгнэх зорилт тавьцгааж байгаа юм.
Гарын хуруудаг шим гэж хаах вэ? Миний санаагаар бол хэдтэй баазараа саятан болчих юмсан гэж бодж явдаг шүү дээ. Бэлэг дэмбэрэгтэй сайхан санаа байна. За тэгэхээр та засвар үйлчлэгээ хийлгэсэн нэг бригадан бөөний бааздаг. Дондгийн бригадын засвар үйлчлэгээг төрөсгөж өвсний тээвэрт гарга. Тэгээ. Дондго хөглөгөж. Танай нэг жолоочийн хүүхдийн сурлагын тухай мэдээлэл нам өөрт ирсэн байна. Та нам өрөөнд дарахтаа нэг узаах. За баяртай дарга. Баяртай. Чи охиных багштай уулзвав? Уулзаах. Чи нойрдоо яас их бичиг данстай зурлаад байдаг болов? Бригадын гишүүдийн ажлын тайлан хүүхдийн сурлагын үзүүлэлтгээд 960 бичих болох юм байна шүү дээ. Ингэж л моогноор чинь цаас цоохорлуулж суулгахын оронд альтергатай үед ганцын давааг 3 даваад ирээ гэвэл амархан шүү дээ. Чи сууж. Тийм ээ. Байна. Цэгмаа. Энд Цэгээ билүү, мэгээ билүү танаас хувилагч. за. Юу гинэ? Тэгээд тэглэв яхаа очлоо. Унаа гарсан уу? Очлоо. Тэгээд Ээжээ та бас явах гэж юм уу? тийм ээ. Би явдгаа болохгүй нэ. Чи чинь өсөгдөр жижүүр хийгээд өнөөдөр амрах биш үү? Үгүй. Яаралтай хавлага гарч гинэ. Юуха. Сайн яваарай. За. За баяртай, сайн яваарай. Баяртай. Оппа. За баяртай. Сүхэ. Би тоглож байгаа нь ингэж биш. Өөрөө яах вэ? Гарыг даахгүй дандаа хүний тоглоом хийж үйдэг. Суура. Чи тулгаа дундаа хийгээд яваарай. За. Тэнд цас их орсон гэдлээ шүү. 2-3 хоногоос би энд үлдсэн тэргээ аваад гарнаа. За. За. Баяртай. За яв. Залгаа төгрөг байна уу? Байна. Маа. Баярлалаа. Зүгээр. Хоолныхаа зүг явахгүй юм. Яах юм? Гүнж билээ холтой байгаа. Утаа гарч байгааг харахгүй нь гэж юу? Намайг ирэх болгонд утаа гарч идэг. Тэгвэл миний дүү ямар нэгэн хувь тавилыг хүлээж байгаа юм биш үү да? Зөврөөд ирлээ. За сайн явж байна уу? За алдангаа би сайн уу? Сайн байна уу? За сонин сайхан юу тавьж? Бэ, сонин сайхан юу вэ? Юмгүй. За хор. За хүүхдүүдтэйгээ үүсэл тайгаад байна уу? Оо тийм. Өсөндөө л явцгааж.
За, ахын дүү сайн уу? Сайн байна. Та нар чи яасах удаа. Дүүгүү маань гоё доо. За чулуу ах болил доо. Бас хүнжээ. Аа? Манай дүүс нэр ийм шүү. Тийм үү. Шууны вагон жирэж хүний вагон явна. Би баяр авчихсан шүү. Ашгүй дээ. Сугра. Миний өгний тэрэг яагаад вэ? Оо, нэг л болчихгүй байна. Яха оролдох юм билүү дээ. Тэгээ оролт. Тулун. Хай. Давааны зам ямар байна? Давааны зам шаггүй байна. Цас ихтэй. Дахиад шуурууд ирэн зарим газараа бөгөлчих магадгүй. Тэгнь байх гэж бодоод байгаа юм аа. Тэгээд урагшаа хоосон дэрэг явбал энэ хэдэн заснаа хаалтыг өгөөд явуулаад хийгээд сууж байна л да. Та нар ханаад явах уу? Яаж ч магадгүй дээ. Тулгайгийн тэрний дискийг тохируулна. Тэгжээж л болно. Чимгээ. Аа. Ороо ус хүрэхгүй байж магадгүй мөсөндөө явна шүү. За. Тулгаа. Жохоо эргүүлээдгээ. За бодно. За, юу болж байна тамне? Чулуунаа. Өө, юу гэсэн? Өнөөдөртөө энэтэй ноцолдоод ороодох нэ дээ. Зам их хатгаатай байгаа шүү дээ. Тэс тийм шүү. Ер нь эндээ хонцоход өглөө эртхэн гараа шидчихвэл яасан бэ? Гажих чимаалгал да. Болно. Замынхын ганцыг ороо уучгаад унтаад өгнө дөө. За болно. Баха яасан бэ? Эргүүлэх үү? Эргүй. Ах нь одоо очлоо. За яа. Ах нь. За эргүүлэх үү? За. Ага. Над дээр нь хийчихмээр юм байна уу? За болно үстэй. Болно. Одоо хэрэггүй. Хой, чулуунаа. Чи ер нь тэр хоногийнхаа ганцаас ороо балдангуй дамсуулчих яасан бэ? Баг чулуугаар их чулуу даргана гэж үгүй шүү дээ. Та ярим уухгүй ш. Болдгоо санаа. Тэрийг хараа. Чи мөснөөс нь ачилцаад өг. Гүн явцаасаа л хэлдэг. За хэрэггүй дээ. Та явчлаа штэ. Үш. Хой, гүнжээ. Би чам туслах явууллаа шүү. Чиний нэг сайн зараад хараа. Завчлаа штэ. Саадч нь хайчих нь. Гүнжтэй мөсөнд явуулчихлаа. Аа. Ямар вэ? Сайхан байна уу? Би амьдралдаа хон шууг анх удаа ийм ойрхоноос харж. Сайхан шуу юм аа. Сайхан. Гэхдээ гинэн амтаа. Яагаад тэр? Аав маань энэ харсны замаар байнга явдаг байсан гинлээ. Нэг өглөө явж исэн чинь хэдэн хүн харцаан тойроо сууж байж л дээ. Тэгээд орой нэргээд ирсэн чинь мөртөг нь алдаад өгчихсэн байсан гинлээ. Юу үзэж
Ухаан суугаагүй надаас л болсон. Мөсөн дээр хүн гүргэж байгаарай. Өвлийн хүн усантай байх ёстой гэж ярьдаг. Явъя. За, хар нүдэн гүнж. Энд чи яасан ороод ирж явах юм аа? Ясаар агаад лээ. Ахын зөвлөж байна. Гүд. Чи юу хөө би зөөчих. Зүгээрээ. Чи сохор юм уу? Яа, их хөл гислээ хийчихлаа гэм. Гүй чи ер нь ингэж навсганд явахаар тэр тэргээ янзлж байгаач. Маа. За тэгээд муу ах нь үсэн цайтлэр нь юу эсэг үдсэн байхад цагтаа цайлгаж цайлын мөнгөөр бялгаж ууж идэж өмсөж зүүж явлаа. Огт харайлгаж явлаа. Онколдох чагч явлаа. Сайн шаагдаж явлаа. Шагнал өрөмсөж бас баг зэрэг хүртэж явсан. Тэгтэр их говьяа байгуулсан байхгүй. Аач тарси байхгүй. Таван тооны машина тамсаг болог баяхад. За. Та нар цай авах уу? Тэгээд чиз тав. Полуутэрэг Монгол ногоон зийлгээл бүгдийг унаж идэллээ шүү дээ. Энэ замын дотор ч одоо ахын чинь гаргасан замч вэ? Манай нөхдийн гаргасан замч вэ? Та нар ч яхад шороон зам дахир тойроо инээ тэрэг их л байх л да. Тэр үед ч л одоо бид нэр л машинаар гаргасан зам байгаа юм шүү дээ. За хөөхд мөн ам халаад хэрэгтэй хэрэггүй байх юм бурж ирэхлээ уучлаарай. Одоо ихтэй явуулгүй гариггүй. Болдонгой. Та манай өрөөгөр нэг ороод байхгүй юу? За. Тэгэж бодохгүй. За. Манай араахан боллоо явъя гэд шаардаад бүр болцсон хөөхд байгаа. За. Ахын нэг данг цай авлаа шүү. За тэгээд та нарын энэ давж байгаа даваач одоо цасмалтаа сайхан болж тээ. Дээр үед ч мөн хэцүү байсан юм шүү дээ. Тэр солонгийн даваа, согоотын даваа, ганцын даваа, загастай даваа. За тэгээд тэр баруун аймгийн алдартай даваануудыг яана. Таянбангийн даваа, танчин даваа, их багулаан даваа, шин даваа. За тэгээд бодомчийн гавцал, ботгоны гавцал, болдгүй суулгадаг боорчийн гол. Дотор нөрөө далдардаг байдргийн гол. Дотор муу хоригддаг ховдын гол. Тэгээд хүүхдүүд мөн одоо та нарын насан дээр явсан болоос. Гэхдээ тэгвэл мөнч их ажил хийндээ л гэж бодогддог юм да. Тэгэлгүй. За, Болдонгой. Оо. Сонин сайхан юм сонсч их баярлалаа. Би тэд хотоос танд зориулж ганц шилэн авчирсан. Их баярлалаа. Хүүхд минь их баярлалаа. Гэхдээ тэгээ явсан зам хийсэн ажлаа бодглоор өөртөө гомдож гонсоогоо байх юм алгаа. Харин хүүхдүүд минь та нар захихад байна шүү. Жолооч хүн. Энэ арих гэдэг идэг л цэрлж явах хэрэгтэй. Тэгэх юм бол та нар хүрхсэн газраа хүрнэ. Алтан шар зам гэж бас үлдээтэй шүү. За. Гэхдээ та нар одоо арих 3 өнгөтэйг дуулсан бидээ. Царай харлуулдаг, цэс ногооруулдаг, хамруулдаг гэдэг гэж яриад. Гүнжээ би чамайг буудлаад өгчүүлэх чинь хоёулаа нэг ийм бэлэг авчирсан. Их баярлалаа. Жолоочдоо ийм санаатай байдаг бол сайхан л байна. Ялгаа юу байх юм бэ? Таны машин ямар гоё юм бэ? Энийг аваач найс нь. Наад ямар авгаа байх штэ. Дүү маань л идэх. Би ч тэгээд буудлаар л голц өгөөрэй хийж явдаг юм шүү дээ. Тэг би чамд нэг юм зөвлөлт авчирсан. Алийг хараад хий да.
Хөөе. Гоё. Баярлалаа. Гой зүйлтэй. Гүнжи би нүг гэлээ. Хөөе тавиач юм. Болооч. Гэр засагч. Бич. Хөөе. Бололтоо. Хөөе. Йоо. Гар самт чад явчихлаа. Цагаа игвэч ямаг. За хөөхөдөө. Та нар хоолндоо идэж ууж утсан бол элтхэн амар да. Харин тэр жижигрийн өрөөнд байгаа самбар дээр машиныхаа номерыг шохоогоор бичээд түлхүүрээ дэрэгдэн өлгөж хараа. Ахан сан жаахан асаагаад ирэх юм. Гадууга чимээ таны дуудаж байна. За явлаа. За тэгээд аржаатар муутаж олооч устай идэг. Авгаа муутаж олооч ууртай идэг гэж үг байдаг. Аржаатраа хөлдөөж байгаа боловч өнгөрөх дээр шүү дээ. За баярлалаа. Кэнэрэ ядтаныг 100 г авсуулдгүй юм байж. За хөчөлөөнө баг чулуугаар их чулуу дөргөн гэдэг юм дээ. Мэдсэн бол өөрөө хүртчихгүй юу? Одоо яана. Совргоо ирлээ. Загнах байх та. Юу загинди? Алгаш. Өөч натаа ухаж хэрэггүй. Чи. Чи честаны лайт юм. Ийм юм төч алдуулж байдаг. Али отор тороосоо тайлбар. За. Чи одоо юунд уурлаад байгаа юм? Уурдахгүй яа тийм. Али өчигдрөөс хойш хамаг ажил боллоо. Чи юу гэдэг хөмөрөө? Суур минь. Эвдэрдгүй машин суудгүй жолооч гэж байдгүй юм шүү. Наа тэгж яриулгүй танаа барьгаа төний тэрж ирж явах жороогүй. Ер нь юу гэх гээд байгаа юм? Юм бүхэн хоног хугацаатай нарийн тооцоотой болсон цаг. Чамайг одоо би өөрийн гисэн үр хүүхдүүдтэй тэднийг тажих гэж явна шүү мэдээ. Чи юу гинэ? Юу яа? Чи юу гинэ? Би тэргээ дахиад яасан? Ойлгохгүй юу? Тэгвэл дахиад хэлээд өгье. Одоо юм бүхэн хоног хугацаатай нарийн тооцоотой болсон цаг. Дахиад ингэх юм бол хаяад явна шүү. Сайн байна уу та? Би оюун цэцэг багштай уулзах гэсэн юмсан. Би байна. За шиг байна. Намайг Дондог гэдэг. Би Мегмарын хүүхдийн талаар таньтай ярих гэж явна. Та баяр сайхны авийн баригадын дарга байх нэ. Тийм ээ. Танай газрын намын өрийн дарга намайг өөртөө чинь уулзаар гисэн юм аа. Би тээврчдийн амьдралыг баг зэрэг гадарлана. Гэхдээ Мегмарга хүүхдийнхээ төлөө огт санаа тавьдгүй хүү юм уу? Ерөөсөө ирж уулзахгүй юм. Бидний ажилч голцуул хөдөө хээр явдаг болохоор үнэндээ завзаа гардаг үстэй зайлгүй. Манай ингэж олооч эцэгтэй хүүхэд хэд би тэднэр ирж уулзчил байдгийн. Ер нь хүүхдийн төлөө сургууль, ар гэр хоёр адилхан санаа тавих ёстой үстэй. Тэрч тийм л дээ. Баяр сайхан сүүлийн үед би жолоочл болох юм чинь гэд хичээл намайг автгаан болж сурлагын доголдолтой хүүхдүүдийн тоонд орсон. Уул нь сэргэлэн хүүхдэлтэй. Ер нь одоо чинь шинжлэх ухаан техникийн хувьсгалын 90 үе. Тоо, физик, хим мэдхгүйгээр яаж сайн жолооч болох вэ? Тийм би. Би ээж автай нь уулзъя л да. Та нар жолооч гэж зөвхөн жолоо мушгаад л давхиж явах биш.
машин техникээсээ гадна янз бүрийн өргөн мэдлэгтэй байх шаардлагатай гэдгийг давхар хэлж ойлгуулах хэрэгтэй. Баяр сайхан бас ангидаа их нөлөөтэй хүүхэд шүү. Мэдэж байна, мэдэж байна. Та ч бас өөрөө сурагч байсан хүн ойлгож байгаа байх л та. Тийм л дээ. Гэхдээ би багш нарын жихийг халууцуулж контрол дуудагдаж яваагүй л хүнтэй. Заама. Явж тагал. Танай хүүхдүүд ч том боллоо доо. Би баяр сайхны багштай уулзлаа. Танигт. За. Чи сүүлийн 2 жил их эцгийн хуралд очиагүй юм а та. Тондог минь дээ. Чи юмны нарийн учрыг ойлгохгүй. Харин дэх тусмал ярилцъя. Хуман дөрөвдүгээр ангид орсноос хойш аава бас сургууль дээр битгий очиж гэж гуйгаад байдаг болсон. Ахад маань ч гэсэн ялгаа байхгүй. Арай төрсөн эцгээс хичээд байна эргүүл юм да. Ичилгүй яах вэ? Хүүхдийн сурлагын хүмүүжил анхаарах нь байтугай. Угаагаад эндээдээ тавьдсан хувцсыг л аваад өмсчихдгөө хүн шүү дээ. Чихэрэт. За. Ер нь энэ хүүхдүүд чинь төмөл ийм болсон юм байна шүү дээ. Яг мар минь. Чи их ч явдаг, сайн жолооч. Гэхдээ өөрийгөө бодооч. Хоёрын соёлыг анхаараач. Би яасан юм бэ? Байдгаар л байна шүү дээ. Явдгаар явдаг. Хүүхдүүд чинь яахлаараа чамайг сургууль дээр очиулах дургүй байдаг юм бэ? Чи сайн бодоорой. Энэ их төмрийн хогоор яах гэсэн юм бол доо. Чи мэдээгүй юм уу? Чи сонсоогүй юм уу? Гүнжийн буудалд машин халаадыг тавих юм гин яах вэ? Тэгээд энийг ачуулж явахгүй юу? Манай ерөнхий инженер санаачилсан байна. Манай найз ч ганцаараа ч гэсэн ачиж байна л да. Тэг нь баха чи яа. Яг л зулаад байгаа. Ажиг матхан. Өрг. Босоод нааха. Тэргэл. Юу ах ма. Хоп. За. Хоёр хүнтэй чинь юу алцхаад зааж өргөөрэй. Дэшгүй чиний над өөдөж уусан чи агаараа явцдаг байна. Түлхэж. Эрэхгүй. Чам шиг хөлөөр мах хулаар айрыг уудгүй ч гэсэн өргөчөд өнгөнөөх. Чамд ямар харж суухаас хазахын заяа байх штэ. Сонсов. Манери идсэн бол хотоод онтон. Бидний идсэн бол энтэй шиг гэдэг юм аа. Яна чингээс би ч одоо хөвдөө. Тийм. Баригдахгүй хийж хармаа юм уу? Чи та яна гинэ одоо болчихлоо. Эцэн хондоо. Яа. Вот яна да. Бууж сэлдэ. Яа. Тадан таарууд чи тонгочоод. Алла. Ямар төлөд ингэхгүй ч. За та нарыг ингэж носож байж хөл гараа бэртээч хэвдэ. За мэгмэр минь. Баяр хүргэе. Юу вэ? Манай баригадаас гадаадад явах хүмүүсийн тоонд чиний нэр орсон шүү дээ. Оо тийм үү. Баяр хүргэе мэгмэр. Сайн байна. Тун удах баяр хүргэе найз. Явах юм гинлээ да мэгмэр минь. За чи эртгий шиг гэртээ хараад тэр явах юм маа. Таныг эсгэн дээр одоод чинь. За. Одоо яах? За та нар ч юм а төрөлхөн аччихад эртгэн өдөлцгөө. За. Мэтаг. Чи юм үзэж нүд тайснараа энэнтэг зөвлөгөө өгөөч. Юуны өмнө 3 онгийн кашчан авдаг юм. За зүйтэй. Өглөөгөө саарлаа. Өдөр тийшээ болоод ирэхээр хүрнэ. Орой тийшээ харъяга. За тэгээд үнэстэй ус сэнгэнүүлээд бүжиг таанцгээд жирийгээд байж тээ. Найз нар минь. Муу бүжиг нь одоо хилам мэдэхгүй. Яадаг юм бэлээ? Зүгээр. Уулзсан гутаал
Дараас чигээд шофер өгч. За тэгээс хатаа. Дасвитаны гэдгийг шүү дээ. За багийн. Та нар хүлээж байгаарай. Би одоохон. Зүгээр. Чи юм амбал créel бод. Ер нь ямар арга хэмжээ авсан юм бэ? 3 сард тушаал бууруулж ажиллах болсон. Хэн тэгж шийдсэн бол? Та лавтай сайн дуусна уу? Өвснө ш тавасаа. Тэр удаа тэрэг мэрж ав гэсэн байх ч үлээ. Яагаад уучих вэ? Гайгүй л байсан юмсан. Яагаад уучих вэ гэн. Цаадах чинь бид нарыг амаар мань ганц шороо өмхүүллээ дээ. Энэ мягмар чинь одоо гадаад явах гэж байдаг. Гэтэл одоо энэ нөхөр чинь ингээд 3 сараар байхгүй. Тэр амлсан тонн километрийн чинь хэн явж биелүүлэх юм болж байна? Тэр талаар бол харин бид нар одоо ярилцж яваад л. Гэрхүү дарга. Оо, сайн байна уу? Ороо энэ чинь. Чулууныг одоо яах вэ? Яах юу гэдэг юм бэ? Тэр гүнжийн бодолд нэг селектор шаардлагатай байгаа. Тэнд л дулаалгын хоолой тавиад л явж байг. За, суунашаа. Уртынхаа замд дуугаан дулаа явж чаддаггүй юм бол уулын мохорт очоо тэр хүйтэн төмрөө төврээд хэвтэж байх цааш. За, жараад чихлаа явж үз. За баяртай. За. Чи юу гэж яваалаа? Машин хэрэгтэй байна. Машин. Машин оо. Машин болно. Би ч яваач ярих үү. Гэхдээ яг нөхдөд санал бодлоо хэлж байгаа юм байна. Би бас ганц нэг юм хэлье л да. Тэгэхээр манай чулуун ер нь хүний үг ах талаараа тун таарах юм. Анх энэ варгадыг байгуулж байхад манай хүний ууж идсэн талаар бас л яригдж ил байсан. Хэл сануулж өгч байсан. Гэтэл одоо байж байгааг нь хараа л да. Баригадынхаа хамт олныг саятны баригадын цолмонд тавих гэж байгаа яг энэ нэгдэхтэй үед мөн л арих уучгаал сууж байна шүү дээ. Өөрийгөө чих хохироолоо. За хамт олноо чих хохироолоо. Нэг бол арихаа угаад цаашаа явах. Эсвэл арих ухаан болж жолоогоо барих. За жолоогоо барьд юм а гэхэд энэ варигадад байх уугүй гэдэг талаар ярих хэрэгтэй болно да. За тэг ийм л байх шүү дээ. Би нэг юм асууж болох уу? Асуу. Ингэхэд чи юу нь яагаад харих ууцсан юм бэ? Нөхөд чинь чамаас юм асууж байна шүү дээ. Дуураач. Зүгээр л. Зүгээр л гэдэг чинь юу гэсэн үг вэ? Чи ер нь үнэн хэлэх дургүй байна уу? Чулуун би хэлдэг үгээ хэлсэ. Цогрыг харин иймэрхүү юм ярина гэж үнэндээ бодсонгүй. Чари. Цог явсан нөхрийг арих ууж явах чи хаана юугаа хийж байсан? Үгүй чи болдоо. Чулуун чи ямар нялх хүүхэд юм уу? Гэхдээ би тэгээд асагч авган биш үстэй. Хайгүй байлгүй. Баазын захиргаа намайг инеэл чинь гадаад явуулах усанд би их баярлж явсан юм. Гэтэл нэг нөхөр маань ийм асуудалд орчихсон байдаг. Бидний авсан амлалт түрэг тонн километр маань юу болох вэ? Хэн тэрийг хийж өгөх юм? Ийм болцсон байхад чинь
Би яаж аятай тухтай амрах юм бэ? Ерөөсөө би явха байлгар шийдлээ. Чулуун. Өөр чамд хэлэх юм байна уу? Алгадаа. Хоол бэлэн болсон шүү. За одоо очлоо. Уучлаарай. Чулуун бол сайн жолооч. Гэхдээ уудгаас л алдаж байна. Муугаан орхиод сайчууд нь цаашаа явъя гэсэн санааг зарим нөхөд зохиолгож байна. Ийм байж болохгүй. Бид чулууныг баригадаасан гарыг гисэн ч гарахгүй хамтал явна. Нөхөд минь бид алдаж онсон нөхрөө аварч хамгаалах хэрэгтэй. Чулууна. За чи энэ хийгсэн ажлыг сайн хийн шүү. Бид чамд итгэж байна. За, ийм л байна. Хоол идчихье. За маа. Ашигт. За баярлалаа үгүй. Зүгээр. Би чамтай нэг ярих юм байна. Муугныг уучлаарай. За яасан блэ? Уулын чамаа гадаадад амруулахаар захиргаа шийдсэн байсан. Би нэг марыг эхний нээлэнд явуулж өгөөч гэж саналаа өгөөд өөрчлөлтсөн юм аа. За. Хөөш. Би чинь ямаргаа тарьчихад энэс чинь хасагдж байгаа үлээ. Надад чи харуулаа санаарай. Цаад мегмарт чинь хувийн соёл гэж даанч алга. Чи бодоод үзэлт. Хүүхдүүд нь хүртэл эцгийгээ сургууль дээр очиулах дургүй байдаг юм. Ийм хүний чинь яах вэ? Арга хэмжээ авъя болохгүй. Хэлээд үг авдаг. Уул нь цаатхыг чинь юм үзэж нүд тайлгуудаа л гэж бодсон юм да. За тийм байт юм байж. За тэр яах вэ? Чулуу. Нааши. Чигэд хоёр энэ ажлын цаана гарчвала аштай юу? Нэгэн тэхсэн юм байна болох байлгүй дээ. Танай инженер ийм зохиодог толгойтой залуу юм да. Манай энэ дэрсэн машинуудыг өвлийн зөв халаадаг бол улсмын их шатхан юм дээ. За тэгэлгүй яах вэ? Чулуу. Чата агнуран ки аханасаа чики. За. Болдонго. Би яваад электрод аваад ирье. Оо тэг. Та чинь яаж ийна? Зүгээр. Гүч. Юу ч ийна? Ингээд хүн элэг барьж. Гээ зүгээр юм байхгүй би чамтай зүгээр
тоглож ирсэн чи бас нэг юм үгүй чи юм ой чи тэнэг Энийг аваад яваарай. Аваа энийг ээж дөх юм. Баяа минийхөө. Аав хөө явж зургтай үз. За. За тэгтэг. Чи цай уух уу? Усаах. Томсрэ чи сууж байгаа ч. За намайг өвснөөс ихлэх зарж явах. Тэгёд. Хүрнэ байгаа. Хүрнэ. Энэ хэдийг бас хадгаламжинд аваачаад хийчихээ. За. Хөнгө өгсөд юмны байж байгаа царайг. Хөөтэй төлөв шиг. Хөнгөрч юу мөнгө өгдөг лээ? Би эцсийн дөхөл өгсөн. Аа. Хойгоо энэ хэдийг би аваад өгдөгөө. Тэгээд энэ дайврын хэдийн жирсээр явтал бүр олигтой цалин авах байлаа. юун дайвар вэ? Яг үгүй манай өргөд хэдэл байхгүй. Унаж яваад морё, ханилж яваад нөхрөө гэж чи юунд хамт олно ингэж ярьж идэг юм бэ? Эвгүй юм биш үү дээ. Өөлхөр гаруулж өөлхөл болно да. За тэр яах вэ? Ээж ганц сонны юм авчихсан тэрийгээ төхөөлж өчгөр ирээ. Оо тэгвэл чи ээжид өгөх хэдэн төгрөгөө бас аваачаад өгчихөөр. Ах. За миний дэ сайн уу? Сайн. Та сайн явж ирв. Жишээ минь. Бичээ. Би ганц хүлээдсэн хоньны хавчирлаа. За тэр махаж таарах юм билээ дээ. За яах вэ яах вэ? Би таяр нэг хөө хийх биш. Номон сайн уу? Сайн. Миний дөө. Цаанаасаа тэр гүзээтэй цэснаач наруулаад ирдэ. За. Шуударх намайг оцгорой. Муурн хонч магадгүй шүү. За. За, ээж би дангу. Сайн. Хоёр үнэ маань өстэй үстэй. Өстө. Би нэг хэдэн шуудаа хийв авчираад гэртээ болгоцсон юмсан. Оо яасан сайн юм. Яаж төхүүлдэг лээ? За тэр чи арга нь олдох байлгүй дээ. Хичээ дондог гэдэг даргын нийт юм намайг ховдоо унаа хэрэглэн тэр яриа гаргаад болдгоо шүү. Үгүй юм бас нарийн болж. Ахаа энэ тасыг яах вэ? Оо миний дөө наана тавьчих. Хичээ. Энэ хэдэн төгрөг. За. Миний дөө наашир да. Наам. Чихэр авчид дээр. Баярлалаа. Мамин энийг давтаач. Миний дөө ахта цаанаасаа тэр хөөрг аватлаа. Эхтөө дамдаг ирээд дарганы хатаасан цус авчирч өгсөн. Тэгээ чамайг магтаад л байна лээ. Хотлаа. Явуулж явахгүй заадагч. Да тэр өтгөл магтуулж явлаа. Чиний санаа таардаг хүн гэж байдаг юм уу? Олонтойгоо явсан дээр шүү. Ээж юм дээ. Би ч тэргээ сайн мэднэ. Замаач мэднэ. Замаач хоёр байж хад амьдрахгүй яах вэ? Чиний мэдэн чадна гэж хангалцдаг чи яамаа байна. Улсын ажлыг сайн хий. Дондох сайн хүү шүү. Ээж махаруулах уу? Хүүшээ оруулдаггүй яах вэ? Хой, тулгаа. Цаагаа уу, орчихлоо. За одоохоо.
Заадах чинь хаа явна? Тэнд л байна. Зочиг амтэн чинь яаглаараа биднээс дандаа тасарч явдаг байна. Ажаад байхад биднээс илүү идэж угаад байгаа юм харагдахгүй юм байдаг. Бидний хоолноос ороочно гэж айдгийн биш байгаа та. Эсвэл тийм нарийн хүн үү? Тэрч тийм ээ. Гэхдээ заадах чинь хэрэгтэй гэж үзвэл алгын битгий хэл нуруугийн тэнэт юм тавьж мэдхэд хүн байгаа юм. Манай хэсэгт хэдийн шин тэрэг ирсэн гэж сугар ярьж байл. Дүүхүүд өгдөг болов яадаг бол. Болохгүй бол домдгоор хөөцөлдүүлэн дээ. Шинэ машин авчихаад л. Авгаагаа тэрэгдээ суулгачаад. Их цамын тоос босгож явбал мөн сайхна. Бодтол. Ахын дүүтэй үнжийн харнуудын авч игнаа гай. Тэр намайг тоох болоо да. Тоолгүй яадаг юм? Хаарч л байгаарай. Яагаад бо бидэнд хэлэхгүй? Мөч хэрэгүүлийн дугаа гараад. Салмир боллоо. Энийг аль яагач вэ? Болга жим бэртийн хавьж ядагч. За, би тийш очив. Мангар гэдэг. Болга хийгээд авчихаа. за. Сүхэ. Сомбинаад төрүүлэх улсын нааданд 3-5-2-ын алин дээр вэ? Чи ер нь дандаа нэг ашиг хонжоо ярьж явах юм аа. Онсон ч гэсэн улсынхаа дэвжийн зодоглох сайхан байдгүй яах. Болга наад хаач. Тэр 2 дугаар хэсгийн жолооч сугарыг баазын аврах тодорхойлсон асуудлыг авч ирээ. Орж болох уу? За, Сайн байна. ор. Сайн байна. Эдний хэсгээ чи өөр нэр дэвшүүлэх хүн алга гэж үү дээ. Хэнийг тэр вэ? Танаач ч одоо бүх талаараа сайн жолооч олон биш үү дээ. Жишээлбэл хэнийг вэ? Бригадын дараа домдгийг. Домдгоо. Домдогч байж болох юм л да. Гэхдээ явсан тонн километрийн хувьд бол сугар бусдаас хамаагүй даваатай байна. Шатхуун маш их хэмнсэн. Тэгтээ харин домдгийн бригадаас ч нэг нь арх ууж яваад ирэхээ асуулчихсан. Тэгэхээр чин одоохондоо цалмандаа таавах хэсэг нь ч тодорхойгүй байна шүү дээ. Тийм ээ инженер. Дондог бол хамт олонныхоо төлөө ихээхэн чармаал гаргаж ажилладаг хүн байгаа. Явсан тонн километрийн хувьд сугарт хүрэхгүй байж болох юм. Гэхдээ нийт хийсэн ажлыг нэгтгэн дүгнж үзэх юм бол баазын авраг болох боломжтой хүн гэж би бодож байна. Ер нь жолооч сугар олон нийтийн ажилд оролцохдоо муу хувь аваадаг зам ачаа гол шилдэг гэж олон удаа шүүмжлэгдэж байсан. Явсан тонн километр болон бусад амжилтуудыг харгалзан үзэхгүйгээр дан ганц хүнийхэн чанарын хувьд энэ асуудлыг шийдвэрлэхэд арай хангалтгүй юм шүү. Тэгэхээр энэ асуудлыг шинэ ангартал хүлээвэл ямар вэ? Даргын хэлдэгч зүйтэй хаа. Дарга над болох уу? За, Дандаггой залуучуудтайгаа их сайн ажилладаг хүн. Тэгээч манай эвлийн хороо Дандаггойд Монголын хувьсгал залуучуудын эвлийн төв хорооны тэргүүний халамжлан хүмүүжүүлэгч тэмдэглэр шагнахаар тодорхойлоод байгаа. Ер нь энэ завшаанд хэлэхэд манайхан залуучуудтайгаа их муу ажиллаж байна. Бригадууд тэднийг машин техник мэдэхгүй. Дадлаг туршлагагүйгээд авдаггүй. Тэгэхэд тулгайг хар. Дандаггой л ач үздэй. Энэ Дандаггойг баазын авраг болох саналыг эвлийн хороо дэмжиж байна. За дүүхөө яасан? Энэний насаас л ажиллахгүй байх шүү. Чи болох байлээ. Ах нэг үзээд хийдэ. Запас хийдгэх гон араас нэг тэр гэр нэг юмсан байдгүй шүү. Юу болов? Ноцоос нь ажилддаг гинэ. наадах чир нь огт татахгүй байх шиг.
ажиллахгүй л байна да. Задл нэг гэрч нь одоо тэрэгч нь өлдөгцөн. Янда байж. Яах юу байдгийг чамд нэг шинэ ноцоос байгаа тэрнийг л өгч өгч. За дөөмөн миний ноцоосыг авдаа. За. Миний дөө 50 дороод халуун цаа угаад удаацаач. Зүгээрээ ахаа. Тэр хөлчих ба. За. Ахын ноцоос нь тавиад өгөө. Хэрэггүй. Чадах юм аа чи. Би өөрөө тавьчих. Али бодлоо. За. Их баярлалаа. Зүгээр. Гүнэдгээ. Ингээ хаяа явчихвал жом хоёулаа тусдаа тавиад өгч. Чадна гэж байлээ чадах уу? Ноцоос нь тавьж чадахгүй жолооч хавьяас. Нөгөөдөл нь одоо гүндийн бодлоор чад шинэ жилийн тэмдэглэлтэд хүлээж авч байгаа. Дондог аягүй бол олон түмэн ажилд орцсонгүй зэмэж хийж магадгүй. Бошоо явъя. Гүйцэх бат. За дөхөө. Баяртай. Бид нар явлаа шүү. Яваа. Манайхан сайхан бүжиглээ шүү. Ажи балдуугаар та бүжиглээч. Манай өвч залуудаа их сайхан бүжиглдэг байсан. Игчээ та бүжиглээч. Ажи та бүжиглээч. Одоо яагаад? Эхний шинийн олдарсараа нармигэрдэ Уданы хэнотки миний гүжон цагаан гэрэмэн аллава Ургша босцоод чөлөөхөдмэ Улам хөөж хөдөө дууцая За. Баярын минь төргий. Сайхан баярлцгааж байна уу? Сайхан байна. Заах нар минь үжигэлцгээ. Тэр ярихгүй. Ийм хондогтой юу? Яг яваад бацаа түргүсэж. Яваа. Сайтны өргөдөн шатраг урам цэрэг орж ирлээ. Манай нэг маш гоё жигөө шүү. Өвлийн өвгөн аав нэрлээ. Үр хүүхдүүд мөн сайн байцгаана уу? Саатлгүй хөрх аяны урт замдаа саятан бригад болохын өнцөйтэй өрөөлийг өвгөн аав нь дэвшүүлье. Тэрийрон батарш тугаа. Тэрийрон хатсахаш тугаа. Алтын шар замын зоригт баатруудаа аз жаргалынхын бэлгийг түгээе. Алт тээврийн Ахмад жолооч. Аяны буудлын ажилсаг сахиус Балдан Вайтан бэлгийн өгье. Одомоос танастараа. Аяны нөхдөд Алтай наруу. Ариг сартад бол латтай бөглөө. Дондох хүмүүн ирж бэлгэн аваарай. Адуугүй авна үсэж. Одомны хамжил гараа. Уснуткаасаа явдгүй мөнгөн хон. Удахгүй хосороо болох сайхан хүүхэн чимгээ минь ирж бэлгэн аваа. Тулам дөрөн энийг илгийг тусрахуу ясархуу тулгаахуу гарлуулна. Ятаа гарвэрээч. За автоданастараа. Их баярлалаа. За одоо та бүхэнд манай бригадын Ахмад гишүүн 5-6 дугаар 5 жилийн гавшгаач. Мэдэх хүмүүс нэг авьяас үзүүлнэ санаж байна. За тавьяач. Ажаа хүмүүс хоороод л та. За баярлалаа.
Зэкэрл цайхан нэргэдэн гарнэлэн хамдрч Атэр дэлхий дайлхан хөлгөн эцэмшэжл Ард түмний хэрэг тачвараагаан тэвэлдэг апт тэври хаан тухай айлан дуулан макия Ачин олдорт намынхан ачра таамаа бүтэлэний ондорч байдаг Даяра тоотой тэвчтэй маань Аваа нууцад татлага сайтай таастай наччад татлага сайтай Дардан замдан хараа сайтай тассан хандан итгэли сайтай Хам толон танарта хамгийн сайхан бүхнийг хүсэн ярая Тэр зүгөө. За, та нар хөдлөх гэж байна уу? Аа. Тийм ээ, одоо явлаа. Чолоо. Чи юм анкл дуусуу. Дуслаа. Чи тэгвэл манай харныг ороод. Түргэл. Энэ үчиртэй юм болно ш. Би араас нь дагаад. Та айлах юм. Гэх юм. Это машаа ирж байна. Орчинч бид нар шинжилэн сайхан тэмдэглээ шүү. 60-96-гийн жолооч хэмп. Би байна. Мач. Яадаг мó зэрлэг амтан байж чаа. Өөдгөө мө. Наш. Чата юу болж байна? Яа нэг нэ. Юу болоод байгаа юм бэ? Харлаа. Энэ яасан? Гүйж асуусан байж тээ. Алуу, шарт самарсан халуу харцаагад дулаалаа дараах. Чи энэ хүүг таньж байгаа биз? Танихаар арах та. Өчигдөр хэн замд тааралдаад би цааш нь бензин авчихсан. Тэгчээд усыг усаар гэж болж явах шигтэй. Чи тэгээд шин жабаач нь мэдсээр байж тэрийг тавьж өгчөөд явж болсонгүй. Халуу биш ингээд холдоо дээр арга дараа. Алуу, баагаад тусаа өдөр гэрээс. Сайн байцгаана уу? Сайн байна. Танай цуур гэж бодож байна уу? Тэр бай. Сайн байна уу? Сайн. Тань шатав дээр захилгаа ирсэн байна. Дондгоо. Оо. Өвгөө. Ээж юм бий мó гэсэн байна. Одоо яах вэ? За чи чулууныг аваад ихтгэн шиг хөдөл. За. Цаатхан чинь эмтэг ажлын хугацаа дууссан шүү дээ. За тэгс хордлоо. Чулуун. Чи суурын кабин сууч. Ээжийнх нь би муудсан гинэ. Та хоёр тэгээд штаб дээр очиод онгоцоор явсан дээр үсттэй. За, хөдөл. Иштэй яв. Оочлаа. Гүн чи аваад дахиад ашиг байсан. Аривтай газар хороод амьдсангүй шүү дээ. Яаж явах тэгдэг юм аа. Би гэдэг хүн энд явж байдаг. Ерөөсөө хөдөө гадаа явдаг тэрийг олж барил яасан юм. Мөн ээж минь өрдөм минь өвдөж аваад байсан юм шүү дээ. Одоо ч иргэд тайхангүй лав ганцаараа хэцүүч байгаа. Ээж чинь ганцаараа байдаг юм уу? За аргал ганцаараа шах. Манай садангийн нэг охин сувсууд. Хүн ганцаардах хэцүү байдаг болтой юм лээ дээ. Чи ер нь ээжийг дэгдээ бол яасан. Тгий чиж боддог юм л та. Манай хэдэн хүүхдийн шууганч горьгүй шүү дээ. Ер нь манай ээж чинь хэрэгтэй хэрэггүй юмд оролцож хүний дургу хүргээд байж мэдэх хүн байгаа юм да. Намайг эцэж мөч чимхэн шүү дээ. Болж ил байна. Чи ер нь номын дуу сонсож байхад гэмгүй хүн шүү. Чи тэр чинь хэрээнийхээ харыг гайлуу гэж болж байгаа шүү. Тэгснээрээ өнөн байх шүү. Тэгтээ миний өвчин бол аднаа юм да. Чиний өвчин бол дотор.
тос дотроос өтөхлөөр яадгийг чи мэдэн шүү дээ. Мэднэ. Харин ч мэдэн шүү. Энийг би чамд хэлье гэж бодож байсан юм. Миний хүү яасан түргий яваад ирвэ. Ээж нь хүүтэйгээ амьд уулзаж чадахгүй нэ гэж айсандаа л цахилгаан явуул гэж гисэн юм. Ээж нь одоо аваа гайгүй. Тийм байна. Царайс нь ч гэсэн аваа байна шүү. Би ч явж дууссан шүү. Алтан гартай эмч нар. Муу бэрман. Ах дүүгээс өөрцгөө болсон танай хамт олонны ачаар л аваа өндийгээд байгаа нэмдэ. Миний хүүгийн нөгөө ярьжээс ажилч юу болж байна? Тэр яг байж явах байлгүй. Та энэ талаар санаа зовлтгүй дээ. Бүтгэл байх. Аа. За одоохон. За яа хүн ороо ирээ та. За яаж вэ? Ерөнхийдөө ядрахан л ашиг. Гэхдээ гайгүй гэж хэлээ. Юу болж байгаа? Хүлээж бай. Гойны хэдэн бодлогос авч гаргаалаа. Цаан чи аймгийн даргана. Онцгой комиссийн ирчгээд. Миний мэдлээс хэчирсэн хэрэг болоод байна. Тамигтаач. За. Баярлалаа. Хөөе, дондгоо. Одоо энэ өвсөд буулгах юм уу? Цаг зуурын бэрхшээлтэй байгаа газруудад түргүүлэх юм гэлээ. Төвөөс дарганаар ирчгээд бидэнтэй уулзах гээл. Тавг дүүрэн хаацтай, тал дүүрэн тоостой, таван шатны хурдны хайцагтай гэж байгаа. Тэгээ цаашаа. Бас тэгээ цаашлах юм бол хаддаг хорхоовтой ч гэж байгаа юм. Бас тэгээд хайчилдаг чиргүүлтэй. Орой дээрэн онгорхойтой онгороо хүн бариул оочдаг цэнхэрч гэж байгаа юм да. Наад чи магтаад биш баахан муусал юм а да. Хэлсэн монгол хүн унж авсан морой муулж байлаа да. Тийм үстэйс үгүй. Өө, гаргая. Явхаас л өөрч аргагүй боллоо. Анханасаа сайн уучраа гаргаад тайлбарлаж гойсон бол явахгүй байж болох л байсан баг л та. Гэхдээ ер нь ийм тийм бол хариуцлага нь хэн хүлээх юм бэ? Энэ зам тулгаагийн тэрэг ав явж чадахгүй. За тэрэг нь явдаг юм ахи тулгаа өөрөө явж чадахгүй шүү дээ. Би үлдэхгүй. Би яга явж чадахгүй гэж бензин толон байхгүй шүү дээ. Бензин толоо нөгнө гэсэн. Зүтгээд л үзий нөхөд минь. Гол нь энэ өндөр ачаатай хэцүү байна л доо. Тэрнээс биш яах. Таваанаас айдаг жолооч гэд болцоо хаа байсан. Нэрлэх хүч юм болд. Нэртэй даваанд хэрэггүй. Нэргүй хөтөлж яад сандарч байснаа мартчихмааргүй маа. Маргаад яах вэ? Явах нь явцгаа, үлдэх нь үлд. Сограха. Бидэнтэй хамт явчихвал таны машин сайн. Даван дажгүй шүү дээ. Машин сайн гэдгээ ч муу ах чинь чамаар хэлүүлэхгүй мэдээд байгаа маа. За чи зүгээр хөдөлж үз. Намайг сургаж бай цаатуудаасаа хотолцоод төөрч хөвсгэн тарив да. Мэдүү. Би ч яах вэ? Олонтойгоо явах юм. Гайгүй байлгүй. Харин таас
Чараад нэг яхан хөдлөөд. Жаахан. Яваарай. Жаагаацаа. Хөдөл. Босоо. Бишээлгүй те. Моо. Тэд нар чи бөөнөр ирдэг штэ али. Тийм биш штэ. Сайн байна уу? Сайн байна. Та нар яасан удаа? Бид нар цаашаага суманд өвс өргөчөөд буцаж явна л та. Нөгөө төл чинь хайдсан? Удахгүй араас ирнэ. Би шинэ машин авах болсон шүү дээ. Тийм үү? Баяр хүргэе. Баярлалаа. Согургоо үздэг үз. Саяхан энэгээр дайраад явсан. Хом маань байгаа юу? Мэдхгүй. Би ойрдоо мөсөнд явах л байгаа. Сайн байна уу тулгаа? Сайн байна уу? Хоёул очиж үзэх үү? Харин нэ. Би жаахан ажилтаа л байгаа юмсан. Өвсний ажил маань дуусч байгаа. Би мөд ирэхгүй баха. Чимгээ чи хамт яваад ирэлтэй. Найзын юм хийчлээ. За, ахуу нэг нэмнэ. Албач навсаны согөлдөө. Чөөх. Дарга ирлээ. Дарга суу. За чи битгий тоглоод байгаа ч тийм. За бүр аваарай. Чулуун мядаг хоёр хайчав. Гэрээс нь захиараад тэрнийг аваад өрөөнд орно лээ. Хоёрт. Халуун дэн хоолундаа иддэггүй юу хийж байгаа юм болоо? Би нэг гараад ирээ биз. Чи юу хийж байгаа? Явж хоолоо идэж. Гүй цаадах юм.
Юу? Гүн чинь юу болж байна? Манайхаас захиа ирээд байх. Тэгэд Чи энийг эндээс эхлээд унш та. хоёр хүүхэд маань чамайг аваа гэж дууддаг болсонд би баярлж байна. Чи минь л одоо нэрээ хичээж яваарай. Гүй тэгээ чи чинь одоо яаж унах нь вэ? Чи намайг хоёр дагвар хүнтээс болсон гэдгийг мэднэ баха. Мэднэ. Тэр хүүхдүүд өнөөдрийн хүртэл намайг ахаа гэж дууддаг байсан. Чи энийг сонслоо. Хүү маань эвлэлд исэх гээд аавын намтар хэрэг болоод гэж нэх юм. Хоёр хүүхэн чамайг аваа гэдэг болсонд би ч гэсэн баяртай байна. Эш чи минь. Иймэрхүү юм бидэнд хэлж байл та. Бас хэн хүнд хэлж болохгүй юм гэж баян шүү дээ. За энэ ч яах вэ? Алив чиний өмнөөс идэж байгаач. Ма. Чи надад итгэж болно. Чулуунч бас эрх шүү. За яв. Хоолой. За яах вэ? Та нар идэж бай. Та чинь яава? Яадаг алдчихад байна. Энэ хүмүүс өвхий таарахаар нь хөөч гисэн чинь жалган дээгүүр хараалгаад. Байдгүй шүү хамгийн балж чил. Сүйд болох шахч шүү. Энэ чи үжигшээ. Мотор лапара тас явсан. Бас энийг харалт. Хавсэрч. Яадаг шүү нэр. Моогч ч баларч гүйцлээ л дээ. За, цай ууя та. За. Чи яа цагаан аваад ирээ. Хайршил. Ганц үсэн балах юм. За, бодноо. Маамид борч гэдтэй. Зүгээр. Одоо тэгээд яах вэ? Харин л дээ. Чи юу ч гэсэн тэргээ энэгээр тойруулж ачаад чиргүүлт та тусгаад. За. Тэглүүч нь бол таа. Миний энд бах байгаа шүү тааваад дээр. Хөөе, толгоо. Миний дүү тэр өнгөрөөд явцсан боошгийг найсуулж ирээд чиргүүлтээр гаргаа хийж. За. Зогсоо. Наашра.
За дэм зам эвгүй байгаа. Чи энэ цогоо жолоо бариад яа. Ах чинь чи. Өөрийнхөө лайг өөрөө хүрий та. Хэнийг муу чамнаас болж урвалах шахлаа шүү. Чамнаас ч гэжтэй. Өөрөөсөө болж байгаа шүү дээ. Бригадынхаа хэдийн манлайд манднаа гэж бодож явсан хүн. Одоо бүр эдмөрийнхаа баримтыг чирчгээд гэлдэрч явдаг. Манай хэдч надтай надгүй болоод л явчих болсон. Харин би яадаг болтой. Нах юу марад нөө? Тулгаа чи хэнийг чирчээ? Хэмэдгөө. Алуу. Сугар юм уу? Тулгаа. Сугар гэхэд чиргүүлгүй. Чиргүүл яаж? Дондгоо мөн үү? Гэ чиргүүл нэгдэр чимхэрсэн болов? Энэ ч одоо нөгөө чирүүлж явдаг тулгаа хүү чирээд ирж явах шимтэй байна. Юу болж байна? Зөвдөө. Манайхан л ирж байна. Гүнжээ. Манай тулгаа ирхэн болсон байгаа биз аа? Энэ хүн өсөж эсгий сонногддаг юм дээ хөрхий. Архоо. Араа. Сайн байна уу? Гэхдээ танайхаа яачих вэ? Ирцгээж байгаа. За тэгэхээр би бригадын ажлын тухай ямар танилцуулсан. Ороо гэж шээ. Удахгүй саяхаа Соломондатыг авах гэж байгаа огшоо. За сайн. За сууцгаа саятан гоо сууцгаа. Хөөе бригадын дараа. Ийшээ сууш шүү. Маш их. За. За нөхдөө. Тэгэхээр Манайраас та бүхний дундаас манай энэ оны баазын авраг төрсөн гэдгийг урьдчилаад хэлчихье гэж бодож байна. Баазын удирдлага хэсгийн хаан өмнөөс та бүхнийг төлөөлж суур аврагтаа баяр хүргэх нь зүйтэй гэж бодож байна. Баяр хүргэе. За тэгэхээр саядны бригад болноо гэхэд Ям тамгын газраас өчнөө олон шалгалт шүүлэг ирнэ. Бид тэгэхээр өөрсдийнхөө ажлын амжилтыг удирдлагатаа зүйтэй танилцуулах хэрэгтэй байна шүү дээ. Тийм учраас би та бүхнийг урьсан юм. Бригадын ажил ямар шуу байна? Нүгөө ярилцгаа хэл таанч. Алдаа дутагдал юу байна? За хэнд ямар санал байна? За ярилцгаа таанч. санал гомдлгээд байх юм одоохондоо алгаа. Ер нь бид манай бригадынхан баазынхан захиргаанд их баярлж явдаг илэрхийлж байна. Ийм шиг дээ. За өөр хэн санал байна? За авраг хэл. Баазын удирдлагад их баярлалаа. Ирч. Би өөрийгөө баазын авраг болох болоогүй байна гэж бодож байна. Юу гинэ? Чи одоо юу яриад байна? Наадах чи юу гэсэн үг? Чи бодож чиж яриарэ? Би бодсон. Урт замд их чин бодлоо. Их зам, их ажил. Олон сайн хэд гэдэг чинь хүний сэтгэлийг ариутгадаг ч үгүй юм аа. Миний явсан 5 км бол яг хүрсэн байж болох юм аа. Гэхдээ амжилт гэдэг чинь өөрөөсөлтөлтэй байж болдгоо юм байна. Би бас өөрийн гэсэн бодолтой хүн. Тэр бодолтой би хүрээгүй байна.
하치 болох шивдэ. Суграа. Би чамайг ийм хэлнэ гэж огт бодсонгүй шүү. Тэр авраг гэдэг цолыг чинь би чамд өгсөн биш. Манай баазын захиргаа шийдсэн юм. Өгчиж болсон юм. Авчиж болох байлгүй дээ. За. Энэ яах вэ? Хов хүний асуудал. Харин одоо бригад ажлын тухай ярилцъя. За, дандаг дарга яриа. За, тэгэхээр бидний 5 жилийн хөдөлмөрийн үр дүн дүгнэх цаг боллоо. Бид энэ хугацаанд саятан бригад болох зорилттой байсан. Манай хамт олон өөрсдийн авсан үүргэн эрвээ дэрвийхээр зүтгэж байж биелүүллээ. Иймдээч бид өнөөдөр саятан бригад гэдэг өндөр нэр хүндийг хүлээх болоод байна. Бригадын маань ажлыг баазын захиргаа их өндөрөөр үнэлж байна. Бид тэгэхээр цаашид тавих зорилтынхаа талаар ярилцсан зүйтэй гэж бодож байна. Даргын хэлж байгаатай санал нэг байна. Нэмж хэлэхэд авсан үүргээ хугацаанд нь амжилттай биелүүлсэн болохоор дараачийн үүрэг амлалтыг хэлцүүл яасан юм бэ? Над хэлэхгүй байна. Бид саятны бригадын 2 дахь үүргээ авах гэж байгаа нь сайхан хэрэг л дээ. Гэвч бага саг алдаа байна. Энэ алдаагаа яаж засах вэ гэж ярилцах нь зөв болов уу? Бидний дунд бригадынхаа төлөө, нүхтийнхээ төлөө санаа тавьдаг хүн байсаар байна. Би та бүхэнд баярлж явдаг. Та бүхний хүчинд би жолооч болсон. Үнэхээр баярлж явдаг. Тэгээд би өөрөө сайн жолооч болчиход ингэж ярьж байгаа юм бишээ. Намайг зөв ойлгоорой. Манай талгаа сая их зөв юм ярьлаа гэж надад бодогдож байна. Би ч бас алдаа гаргаж байсан үнэ. Энэ дутагдлаар засч чадна гэдгээ алтан шар замаанд барьж тангараг л. Гэхдээ нөхөд минь хүн гаргасан дутагдлаа бусдаас хамт олноос нууж болдог л байх. Харин өөрөөсөө хэзээш нууж чадахгүй гэдгийг л ойлгоцгоё. За дүүхэн сан байна уу? Баяр хүргэе саятан бригад болсон. Баярлалаа. Зам байныг барьж. За тэгээ залуу хүний аз гэж ангидаа юм да. Хамгийн түрүү ахтагаа таарлаа. Би саятан бригад гэдгийг чи бичиж өгнө. Өнөөдөр тэр асуудаг тийм ээ. Энэ өнөөдөр яг гой. Та нар энийг хараач. Хөчмөр хийсэн байна. За зураг сайн байна уу та? Саятан толгой. Дандаг дөр. Сайн байна уу? Сайн байна уу? За бригадынхаа шилийн дараалал төгсөөч. Би одоохон гоогаа болгоод. Sarli yung gibola,
Самраг миннамат үлээ Сату бүлгийн мөнхийн талбай Сармут хөдөө бидний дууднаа Муханы нүдийг нээдээ Туртын замда яармаа Бурандор гинжиг өмөр дуудаа хамтаа яднаа